Сайн байцгаана үзэгчдээ. Өнөөдөр хэдүүлээ. Крикет тоглож байна. Та бүхний хааснаас би сая амир хол явууллаа. За, хүрээдрээ. Ямар утга юм бэ? Дихат. Та дихат. За. Нэг байхгүй болгочих юм л яах вэ? За. Ай, шипа. Тэгвэл идэлээ одоо өөр тоглоом тоглоё. Одоо пэкмен тоглоё. За. За. Сүнснүүд маань дөрмийн дагуу надад сайга цогт нь энийг идэх юм бол. Цогтоод. За. Оо. Я үглээ. Ма, одоо та нар нам гид чадахгүй. Алш шүү. Я. А. Ааш! Юу өвс нэвтлээ гарцсан. Ааш! Та нар сайн харсан уу? Сая би улааны нэвтлээ хавах гарцсан. За, энэ тал бол бүрэн. Оо, энэ яг дээжлсэнгүү ээ. Үчлээ. За, одоо тэгвэл сүүлийн боломж. Йоо, дахиад дөрөвх. Дөрөвх нь л үлдчихлээ. Йоо. Йоо, яг хоцгоч ийсэн юм бол. Юуи. За тэгвэл одоо юу тоглох вэ бэз? А энийг тоглоё энэ. Амар гоё. Гараараа удирддаг уу? Утсан. Утсаа хөдөлгөж удирддаг тоглоом. Аа! Өгчлээ. Оо, шууд өгчлээ. Миний хамгийн өндөр хүрсэн. Оо! Рекорд бол 9000 гээ харна. Оо, юу вэ энэ одоо? Маа, малгай хаана байна? А энэ нэг хөөрхөн бас нэг юмтэй. Хараа энэ малгайг нь оо, малгай л үргийн хооронд өгчих юм аа. Йоо! Ат тэр малгайг нь өмсгөрөн штэ ингээл нэсчихдгийг сүп батар шиг. Ай.
хаарцсан. Энэ бол шаар байгаа. Тимээс л юм өндөр өсөрдөг. Шаар. Энэ хүм маань бол шаар. Шаар болохоор өндөр өсрөд байгаа гэж би боддог ш. За. Оо, ёо яг хүчтэй. Пинич чино пёс супер батар. Уу! Аш. Аш хүчлээ. Yes, you are super butter. Yay. Super buttering. Chattering in the joker was wild. So it was a cyber man chatter backwards. Ta, yoy. Eric Snigam. Hodge lost. Yoyo. Hui. Be a stem ruina. What do you need? Одоо би энүүгээр ингээл очиж. Оо, хожигдсан. Яг 633 хүрлээ. Оо. Оо. За, одоо хэдүүлээ юу тоглох вэ гэхдээ. Сник тоглоё. Атич нэрээ. Мэд үрэг тавыг мэ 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 оо май гад нэм гээд хүчлээ. За тэгвэл одоо өөр тоглох гой тоглоом байхгүй юм байна л да. За тэгээ өнөөдрийн бичлэгээ ингээд дуусгая. За баяртай.